За, сайн байцгаана уу? Canva хичээлийн ээлжит дугаараар та бүхэндээ энэ постерыг хэрхэн хийснийг үзүүлье. За, энэ ямар одоо онцлогтой юм бэ гэхээр одоо ийм зурган дээр ингээд хоёр хүн, эрэгтэй эмэгтэй хоёр хүн өөр өөр балкон дээр, тэгэхдээ нэг тэнгэртэй нэг мэдрэмжтэй гэсэн ийм зохиомжтой ийм зураг байгаа. Тэгээд яг хамгийн гол нь энэ зурган дээр бид нар энэ хараар, тийм ээ, энэ балконыг ингэж хийсэн байгаа. За, энийг яаж хийснийг та бүхэнд үзүүлье. За, тэгэхээр бид нар Canva руугаа очиж цааш нь юу авна? За, хоосон юу авлаа, тийм ээ. За, энэ дээрээ бид нар Photos руугаа орж байгаад ингээд зургнуудыг энэ чинээс сонгох байгаа. За, би тэгээд ер нь бол яг хуу надад ийм зам мамтай зураг байвал бас их зүгээр санагдсан боловч тийм юу олдсонгүй. За, тэгээд би сая энэ зургийг авсан байгаа. За, тэгээ энийг юу яатсан. Тэгэхдээ яг энэ талдаас балконыг нь оруулж байгаа учраас энийгээ би нөгөө юу яатсан баа. Flip хийгээд юу яатсан байгаа, эргүүлсэн байгаа. За, ингээд энэ чинь бид нар юугаа оруулах гэж байгаа шүү дээ, тийм ээ. За, тэгэхээр элемент рүүгээ очиж байгаад бид нар юу яах ёстой байгаа. За, rectangle гээд, тийм ээ, дөрвөлжин авна. За, тэгээ энийгээ бид нар нэлээн тас хар, тийм ээ, гүн хараар болгочих. За, тэгээ энийг ингээд балконы юуг хийж өгнө. Гурвалжин байна, тийм ээ. За, тэгээ энэ гурвалжингаа энэ дээр оруулж өгнө. За, тэгээ энэ дээр нь ингэж яаж байгаа жоохон энэний жоохон юм гонцгойтой болгочих. За, тэгээд өнгийг бас нэлээн тас харуулах хэрэгтэй. За, тэгээд за ингээд энэ доор нь байшингийн нэг тулгуур байдаг шүү дээ, тийм ээ. За, ийм юм гаргаж өгсөн байгаа. Энэ line ууд гарч ирж байна, тийм ээ. За, энэ байна. За, энийг яг жоохон нэлээн өргөн болгочих гэх юм бол энэ өргөнийг ингээд юу яачин. За, тэг өнгийг бас бид нар яг нөгөө тас хараараа юу яана. За, тэгээ өнгө нь эргүүлж. За, тэгээ энийг ингээд за ингэж энийгээ бид нар бас эргүүлнэ. За, энэ дээр за эдгээр маань бүгдээрээ ингээд тас хар байх хэрэгтэй. Энэ өнгө нь жоохон өөр болчихоороо юу яагаад энэ өөр ингээд ялгаж харагдаад байна, тийм ээ. За, тэгээд энийгээ бүгдийг ингэж нийлүүлж аваад групп болгочих. За, тэгээд ингээд доод талд нь ингээд оруулчихна. За, тэгээд энэ дээр дахиж энийг авч аваад за энийгээ бас бид нар тас харуулах хэрэгтэй байгаа. За, ингээд за энэ байна. За, энийг бол бас бид нар эргүүлэх хэрэгтэй байгаа. За, өшөө нэг эмэгтэйг нь болохоор би энийг авчихсан баа. За, энийг бас бид нар эргүүлчих болно. За, тэрийг авсан байгаа. За, тэг энийг нэлээн цайвар шар, тийм ээ. За, тэгээ иймэрхүү маягаар хийдэг байх нэ. Энэ бас айгүй тийм бас л зохиомж юм билээ. Тэгээ яг хоо энэ хэрвээ одоо энэ байшингийн дунд ингээд зам явж байгаа зам руу харж энэ дээр зогсож байгаа гэсэн бол бас гоё л юм те. Бид нар нэг текст авчираад тавьчих болно, тийм ээ. За, би болохоор энэ зурган дээр ямар нэр өгөх үү гэдгсэн чинь ер нь бол яг хаа өөр өөр балкон дээр ингээд нэг same sky and same feeling гэдэг яг ижилхэн мэдрэмж гэсэн ийм нэр өгсөн. Тэгээд бас яг зохиомжиндоо тааруулаад нэг ийм нэр өгчлөө. За, ингээд энэ бичлэгээ дуусгая, баярлалаа. Баяртай.